Санаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За намайг Нэмсүрэн гэдэг Сонгойрхон нэгдсэн эмнэлгийн гэмтлийн засгийг эрхлэж байна. За өвлийн улиралд осол гэмтэл нэмэгдэж байгаа тодорхой хэдэн шалтгаан зүйлүүд байна. За сурагчдын амралт эхэлсэнтэй холбоотойгоор хүүхдийн ахуйн хосол их гэмт нэмэгдэж байна. За үүнд нь түлэгдэлт, хүүхэд маань өндрөөс унах, хурц эртэй зүйл, гар хөлөө гэмтэх зэрэг осол гэмтэл нэмэгдэж байна. За дараагийн осол гэмтлийн шалтгаан маань амралтын өдөр эргээд цан чаргаар гулгахдаа зориултын зам, зориултын хамгаалах хэрэгсэл хувцасгүй гулгаснаар өөрсдийн аюулгүй байдлыг хангаагүй гулгаснаас осол гэмтлийн шалтгаан нь нэмэгдээд байна. За мөн өвлийн улиралд осголт хөлдөлт ихсдэг ээ. Ард иргэд маань улиралдаа тохируулан хувцаслаагүй. За хол замд явахдаа тээврийн хэрэгслийн аюулгүй байдлыг хангаагүйгээс хүнд болон хөнгөн зэргийн хөлдөлт осголтууд их ирдэг. За иймээс иргэд ард иргэд та бүхэн дээрх осол гэмтлээс урьдчилан сэргийлж анхаарал болгоомжтой байх шаардлагатай байгаад байна. Анхаарал тавьсанд баярлалаа.